За энэ өдрийн мэндийг хүргэе. Инкуайр сайт бас сая хэлж байна. Энэ салбарын бүтцэн ер нь буруу болсон байгаа гэж. Тэгээ энэ тойлдуулаад би жижиг дунд үйлдвэр бичил бизнесийн бүтц одоо яг зөв явж байна уу, буруу явж байна. Яагаад гэвэл жижиг дунд үйлдвэрийн чиглэлээр хөтөлбөрт хөтөлбөрийн 2.1.3.12-т жижиг дунд бичил бизнесийг дэмжих урт хугацаатай хүү багтай зээлийн бүтээгдэхүүний төрөл хүрт хэмжээг нэмэгдүүлнэ гэж заасан байна. Үнэхээр салбарын бүтэц тэр чигтээ одоо гажуулд орсон байна уу? Эсвэл одоо зөвхөн та сая бас хөдөө аж ахуйн чиглэлийг ярив уу? Хэрвээ үнэхээр салбарын хэмжээнд бас гажуудалд орсон буруу тийшээгээ хэлбийсэн байгаа бол энэ хөтөлбөрт тусгагдсан жишээ нь жижиг дунд үйлдвэрлэлийн чиглэлийн асуудал бол цаашдаа хэрэгжихэд бас хүндрэл учрах байх. Тэгээ цаашдаа энэ зээлийн бүтээгдэхүүний төрөл хүрт хэмжээг нэмэгдүүлнэ гэж заасан байна. Энэ чиглэлээр цаашдаа ямар бодлого, ямар ажил авч хэрэгжүүлэх вэ гэж асуух гэсэн нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт. Хөтөлбөрт мөн тусгагдсан хөтөлбөрийн 3-3-4-3-т малын гаралтай түүхэд бэлтгэх анхан шатны боловсруулалт хийх дундын хөршөөг сумдаар бүсчлэн байгуулна гэж заасан байна. Энэ бол өөрөө бас тийм чухал одоо малчд руу чиглэсэн малчдын ахуй амжиргааг дэмжих чиглэлд бол нэлээн одоо чухал заалтаа гэж үзэж байгаа. Өнгөрсөн хавар одоо үндсэндээ нийгмийн захиалгаар шинэ оршоо чинээлэг малчин хөтөлбөр бол одоо улс орон даяар хэрэгжиж эхэлсэн. Хамгийн сүүлийн авсан мэдээгээр бол одоо улсын хэмжээнд 5,637 хоршоо байгуулагдсан. Нэг 58,000 орчим хоршооны гишүүн шинээр илссэн. За тэгээд үр дүнгийн харахад нэг 508 орчим тэрэм төгрөгний хүсэлт ирсэн. Үүнээс 442 тэрэм орчим төгрөгний зээл олгохдоор шийдвэр гарсан гэж хамгийн сүүлийн мэдээ надад ирсэн байна. Энэ маань яг өнөөдрийн төвшөнд одоо яг юу нь болж байгаа юм бэ? Болохгүй байгаа юм бэ? Алдаа оноо юу байгаа юм бэ? Зас залруулах юм юу байгаа юм бэ гэдэг чиглэлээр сангийн яам, хөдөө аж ахуйн яам, Монгол банктай хамтраад дунд хугацааны мониторинг хийж болох уу? Одоо энийг асуулт их үү, санал их үү? Алдаа оноотой зүйл байгаа бол энийг зас залруулъя. Яагаад тэгэхээр энэ жилийн улсын төсвийн Отгон баяр гүшин нэмж микрофон. Энэ жил яагаад тэгэхээр тодтол дээр нэг 25 орчим төрөм төгрөг тавигдж байгаа. Ирэх жилийнх дээр мөн ижил тооны. Тийм учраас нэг дундын үндсэндээ дундын мониторинг хийх тийм нэг ажлын хэсэг байгуулад алдаа оноогоо одоо нэг хол очихоос нь өмнө бас зас залруулах юм байвал зас залруулаад цаашаа явуул зүгээр болов уу гэж бодож байгаа. Энийг асуулт гэх юм уу, санал гэх юм уу, та бүд манас энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч ээ. За баярлалаа. За хөөстэй хариулъя. За ер нь эргэцүү орчин нэлийн бас хоцрогдсон. Энэ салбарт мөрдөж байгаа 10-р хуулиуд дээр ажлыг сахарцсан ажиллаж байгаа. Ер нь хөдөө аж ахуйн салбарын багц хууль гэж байнга орондоо оруулж ирж танилцуулна. Ингээд ер нь энэ 4 жил ер нь ойрын 2 жилд нь багтаж хөдөө аж ахуйн салбарын багц хуулийг иж бүрэн шинжлэх. Дагалдах дүрм журмыг энэ 21-р зууных нь тэр аж ахуйн эрхлэх ухаан, тэр үзэл санаа байгаль орчинд ээлтэй байх, тэр органик чигвэр хэмжээтэй тэр зах зээл рүү хөгжих тэр тал руу нэлээн үзэл санаагийн шингээгээд хуулийн өөрчлөлтийг хий. Ингээд деталь ярих хэрэг олон зүйл ярих гээд байна. Отгон баяр гишүүнд мэдээлэл сайн өгье. За ер нь жижиг дүнд үйлдвэрийн сан гээд
2009 оноос анх үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Нийт энэ жилийн байдлаар нийт 1.1 их найд төгрөгийн зээлийг гадаадын зээл тусламж, засгийн газрын бонд, хөгжлийн банкны их үүсвэрээс олгосон байна. За өнөөдрийн байдлаар нийтийн татан төлбөрүүлсэн их үүсвэрийг зээл хүүгийн хамт бүрэн одоо барагдуулсан байна. Засгийн газрын хамгийн сайн хэрэгжүүлсэн ийм төсөл үйл ажиллагаа болсон. Ямар нэгэн өөр шир байхгүй. Одоо өөрийн үлдэгдэл 200 орчим тэрбум төгрөгийн эргэлтийн сантайгаар энэ жижигдүн үйлдвэрийн газар дээд хэмжээний 300 сая төгрөг хүртэлх зээлийг судлаж арилжааны банктай хамтран олгож байгаа. Ийм л жижигдүн үйлдвэрийг дэмжих байдал маань ийм байдалтай байна. За мандахын шинэ асуулт асууя.